Орсон. Даваалсан багш дээр 9 аваар. Ороосон эднээс л бол хоёр хөлтэй араатан болжээ. Ертөнцийн дангууг дарс эзэл эрдийн хүнийг усандаа шигтэй. Ерөөсөө тэгээд зовлон жаргал ерөөсөө чи гүйцэн нүхээ. За өчигдөр гэтрэн өдөр юм шиг байна. Өнөөдөр хоёулаа нэг шараа тайлах уу даа. Тайлах бас жоохон оогцсон. Хядаж өгөх гэнэ. Баяр Аа, ийшээ зураа. Болтугай. Одоо эрхийг янз бүрийн мар найруулж хүний насанд хор хөнөөл учруулж байгааг та нар мэдээгүй гэж юу? Нээрээ тийм. Сүүлийн үед янз бүрийн хортой архи гарч байгаад сонин юмснаар өргөн зохицолж байсан. Хоёулаа өөр юм шараа тай. Юуны хэлэхгүй. Аа, юу. Хөө, энэ хүмүүсийн тариа. Ямар аймшигтай харагдаж байна. Харин тийм. Айлын хүүхдүүд нь хар натан архийг бүү тэгвэл арчгаа тариад залах нь бүү хөл ах дүү найз нөхөд үр хүүхдгүй болж амьдралдаа нөхөж болшгүй алдаанд ордог юм байна шүү. Ах нь одоо л ухаарч. Ээж түүний минь энэ албагүй. Би энэ архинаас эрүүл мэндээрээ зогсож байна. Эрүүл мэндээ бүү хосоогоорой. Архи тавраасаа усыг дийлдэг гэдэг үнэн шүү. Архийг ичлээд уухад баяр жаргалтай байдаг боловч эцэст нь үгүйсгээн зам руу оруулдаг ундаа даа. Архи гэдэг өндөр градустай хатуу хорыг хэтрүүлснээс болж хүний насанд гардаг мулай сэрэмж гэх муу муухай үйлдлийн эхлэл тавигддаг юм. Ямар аймаар юм бэ? Манай сургуулийн зарим хүүхдүүд таваагүй зангаас болж архи суудаг гэсэн. Тэд бүгд үүнийг ойлгож ухаараасай. Аавнаас таваагүй зангаас болж архигүй оюун ухаанаа бүү алдвал аюул хооронд бүү шун. Тийм ээ. Архи чи шүү тань гэр орон руу бүү төгөл. Үй олон ухаан сарсыг үгүйсийн зам руу бүү хөтөл. Алдах гонио биш. Алдахаас өмнө ухаар. Архи чи зовлон хандаа, архи чи жаргал бэрээ гэдээ, архи чи зовлон насанд амьдрал жаргал инээж ирдэг бөхөл. Архи чи амьдралын найзан, архи бүү бүү. Бүү. Өөр юм натаг. Сургуулийн аварга дуучин.